Улсын хөрлийн дарга эрхэм гүшүүдээ Монгол улсын үндэсний биет баялаг давтагдшгүй үнд зүйл тооцогдож, ирээдүйд үнд цэнэ өснө нэмэгдэж, хуримтлал үүсгэж, төрийн эрдэнсийн сангийн эх нөөцийг бүрдүүлэх, хамгаалах, арилжуулах, сангаас хөрөнгө гүйлгэнд оруулж, захиран зарцуулахтай холбоотой харилцааг зохицуулах зорилгоор Монгол улсын их хурл 1994 оны 11 сарын 17-ны өдөр буюу 26 жилийн өмнө эрдэнсийн сангийн тухай хуульг анх баталсан билээ. Хууль батлагдсанаас хойш эрдэнэс тооцогдох хөрөнгийн төрөл нэмэгдэж, соёлын үг хамгаалах тухай хууль үнд чулуу, үнд металлыг тооцох олон улсын жишг шинжлэгдсэн төдийгүй эрдэнэсийн санг эрхлэх үйл ажиллагааны цар хүрээ өргөсжээ. Монгол улсын их хурлын 2017 оны 11-р тогтоолоор баталсан Монгол улсын хууль тогтоомжийг 2020 он хүртэл боловсруулах үндсэн чиглэлд эрдэнэсийн сангийн үйл ажиллагааны эрх зүй орчин боловсруулахоор тусгагдсан бөгөөд эрдэнэсийн сангийн эрхлэх үйл ажиллагааг сайжруулах талаар үндэсний аудитын газраас зөвлөмж гаргасан байна. Дээрх үндслүүдээс үүдэн эрдэнэсийн сангийн тухай хуулийн шинжилсэн хуулийг шинжилэн найруулах зүй ёсны шаардлага бий болсон. Эрдэнэсийн сангийн тухай хуулийг шинжлэхтэй холбогдох судалгааны үр дүнд үндэслэн зөвхөн эрдэнэ чулуу үнд металлаар эрдэнэсийг хязгаарлахгүй түүх соёлын хосгүй үнд дурсгал зэрэг үнд хөрөнгийн эрдэнэсийг тооцож олон улсад хүлээн зөвшөөрч тогтсон ангиллаар тодорхойлдог байх. Эрдэнэсийн сангийн эрхлэх үйл ажиллагааг төв банкнаас гадаад валютын улсын нөөцийг нэмэгдүүлэх валютын зохицуулалтыг хэрэгжүүлэх чиглэлээр үнд металл худалдаа авдаг үйл ажиллагааг тусгаарлах, Монгол банкнаас эрдэнэсийн санг эрхлэх үйл ажиллагааг өргөжүүлж, санхүүгийн тайланд тусгах, бүртгэх, хувь хүн хуулийн этгээдээс эрдэнэсийн сантай харилцах үйл ажиллагааны эрхцээ үндсийг шинжилэн тодорхойлохыг зорьсон болно. Хуулийн төсөл нь нийт 18 зүйлтэй шинжилсэн арга төсөлд хамаарах бөгөөд эрдэнэсийн бүрэлдэхүүн хэсэг тэдгээрийн зориулалт эрдэнэсийн санг эрхлэх үйл ажиллагаа төрийн байгуулах хувь хүн хуулийн этгээдийн эрх үүргийг шинжилэн тодорхойлж үнд металлын сорьцын зөрүүнээс төрд алдагдал гарах эрсдлийг бууруулах зах зээлийн өрсөлдөөнийг дэмжих зорилгоор төрийн эрх бүхий байгууллагаас гадна тусгай зөвшөөрөлтөй хуулийн этгээдээс тогтоож болох зохицуулалт зэрэг тусгасан. Улсын хурлын эрх хэмжүүдээ Монгол улсын үнд хөрөнгийн хоримтлал болох эрдэнэсийн санг арилжуулах, бүртгэх, мэдээлэх зэрэг эрдэнэсийн санг эрхлэх Монгол банкны үйл ажиллагааг боловсруулахгүй болгох, үнд металлын сорьцын зөрүүнээс төрд үүсч болох санхүү эрхцүү эрсдлийг бууруулах, эрдэнэсийн санг эзэмшиж байгаа төрийн байгууллага хувь хүн хуулийн этгээдийн эрх үүргийг шинжилэн тодорхойлох чиглэлээр боловсруулсан эрдэнэсийн сангийн тухай хуулийг шинжилэн найруулахын төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэн шийдвэрлэж хэрэг таахан өсвсөе. Анхаарал тавьсанд баярлалаа.